Сайн байцгаана өрх мөндөд үзэгчдээ тоонтой хөтөлбөр танд хүрч байна. За өнгөрсөн 7 хоногт улсын их хурлын ээлжит бус чуулганаар зээлийн хүүг бууруулах стратегийг баталсан. 2023 он гэхэд зээлийн хүүг бууруулж сарын 1% хүрэхийн тулд үндсэн 4 чиглэлээр ажиллахаар энэ стратегид туссан байнамаа. За хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэх замаар зээлийн хүүг бууруулах асуудал анх удаа энэ тогтоолын төсөлд тусгагдсан юм а. Зээлийн хүү бууруулах стратегид хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэх, өрсөлдөөнийг бий болгож санхүүжилтийн зардлыг бууруулах чиглэлээр хөрөнгийн зах зээлийн дэд байгууллагуудын шимтгэл хураамжийг бууруулж, үнэт зас гаргагч хөрөнгө оруулагчдад татварын хөнгөлөлт чөлөөлөлт үзүүлж дэмжих. Компани өрийн хэрэгсэл гаргах зээлийн эрх зүйн орчныг сайжруулж, биержийн бус зах зээлийг хөгжүүлэх. Үндэсний хөгжилд шаардлагатай төсөл хөтөлбөрийг тэтгэврийн сан, үндэсний хуримтлалын сан зэрэг, нийтийн өмчлөл бүхий сан зэрэг, нийтийн өмчлөл бүхий сангаас хөрөнгийн зах зээлээр дамжуулан санхүүжүүлдэг байх эрх зүйн орчныг бий болгох. Үндэсний хөгжилд шаардлагатай төсөл хөтөлбөрийг тэтгэврийн сан, үндэсний хуримтлалын сан зэрэг, нийтийн өмчлөл бүхий сангаас хөрөнгийн зах зээлээр дамжуулан санхүүжүүлдэг байх эрх зүйн орчныг бий болгох. Банк хөрөнгийн зах зээлд оролцох зохицуулалтыг олон улсын жишгт нийцүүлэн зээлийн бус хэлбэрээр санхүүжилт олох нөхцөл бүрдүүлэх чиглэлээр ажиллана гэж тогтоолд тусгасан. Өнөөдөр ялангуяа эдийн засгийн хүнд байгаа цаг үед бол ялангуяа манай хувийн хвшлээс хамгийн их иргэдээс ч гэсэндээ хамгийн их тавьдаг зүйл бол одоо зээлийн хүн өндөр байна. Арилжаа бизнес эрхлэлт хүнд байна гэдэг. За бид нөгөө талаараа ялангуяа одоо банкаас бусад энэ санхүүгийн зах зээлийг өнөөдөр хөгжүүлэхгүйгээр манай Монгол улсын хувьд ч гэсэндээ зээлийн хүү бүрэх боломж олцоо бас байгаа л та. Тэгэхээр ялангуяа энэ одоо зээлийн хүү бууруулахын стратеги дээр болохоор санхүүгийн зохицуулах хорон дээр өгсөн гол үүрэг даалгавар нь одоо зээлтэй төстэй энэ зээлийн бүтээгдэхүүнийг одоо бий болгох бас юм үүрэг даалгаврыг авч байгаа. Өөрөөр хэлбэл манай аж ахуйн нэгжүүдийн хувьд заавал банкнаас одоохондоо бол баг банкнаас өөр газраас очиж зээл авах боломж олцсон байгаа шүү дээ. Тэгээ үйл ажиллагаагаа тэлэх, за улирлын шин чанартай санхүүжилтуудаа хийх ч гэдэг юм уу. Тийм учраас өнөөдөр одоо хөрөнгийн биржээр дамжуулаад байт юм уу. Эсвэл биржийн бус аргаар өнөөдөр аж ахуйн нэгжүүд зээл авах боломж олцоотой бүтээгдэхүүнүүдийг бас бий болгож болох үүргийг санхүүгийн зохицуулахаар бас өгсөн байж байгаа. За хөрөнгийн зах зээл хөгжсөн улс орнуудыг харвал эхлээ засгийн газрын бонд, үүний дараа компани бонд, тэгээд хувьцаа болон үүсмэл санхүүгийн эрхсэл гэсэн дарааллаар хөгжсөн жишг байдаг. За Зүүн Азийн бүсийн улс орнуудыг аваад үзвэл компани гаргасан бондын зах зээлийн хэмжээ нь дотоодын нийт бүтээгдэхүүнтэй харьцуулахад 2 болон түүнээс дээш хувьтай байгаа бол манай улсад энэ үзүүлэлт хангалтгүй байгаамаа. Энгийн бүтцтэй иргэд ойлгоход амар буюу банкны хадгаламжтай адил, нөгөө талдаа хөрөнгө санхүүжилт шаардлагатай байгаа компаниудад банкны зээлтэй адил бүтээгдэхүүнээс сонголт их боломжийг бий болгоход хөрөнгийн зах зээл дээр бонд хамгийн тохиромжтой гэж санхүүгийн зохицуулах хороо үзэж байна. Одоо зөвхөн банкны салбар, за банк бүсийн салбарч гэдэг юм уу, хадгалан зээлийн оршоод тусгай зөвшөөрлөлтөд этгээд зээлийн үйл ажиллагаа олохоос гадна бусад одоо тэр санхүүгийн боломж орон зайг нээж өгье гэдэг хөрөнгийн зах зээлийн хөгжил бол зайлшгүй эдийн засгийн зөв зохистой тэнцвэртийг хангахын тулд сонголтыг бий болгож энэ тэр дотроо ялангуяа биднээс энэ зээлийн бүтээгдэхүүнтэй өрсөлдөхүүц байх бондын зах зээлийг хөгжүүлье гэж. Тэгээд ямар арга хэмжээ авах вэ гэхээр шатараатай олон ажиллагаа төлөвлөд явж байна. Тухайн компаниуд маань Монголын хөрөнгийн бирж дээр бас бүртгэлтэй компаниуд байдаг. За эдгээр компаниуд маань бас 1, 2, 3 гэж цонхон дээр байдаг. Гэтэл үнэхээр нэгдүгээр цонхон дээр хэд нэг 20 компани байгаад байгаа хувьцаат компани. Гэтэл энэ байгууллагууд маань бол хурдан түргэн одоо банкны зээлтэй өрсөлдөө хэмжээний юм санхүүгийн хэрэгсэл авъя гэх юм бол хүүгийн хувьд бол бас харьцангуй боломжтой байх хэвээр. Яг одоогоор сүүлийн мэдээгээр бол энэ банкны зээлийн үгийн чиглэгсэн дундаж нэг 16.3% байгаа систем юм. Гэтэл Монгол банкны бодлогын зээл маань бол 9%-тай, иргэдийн зээл нэг 11%-тай байна. Гэтэл одоо энэний дундуурч байт юм уу тийм ээ 14-5%-тай юм бонд гарах боломжтой юу бол боломжтой. Яагаад гацаад байдаг вэ гэхээр бонд маань гарахад яг шинээр компани одоо IPO ихтэй хэмжээний одоо зардал гаргадаг, процессын хувьд их уддаг, аудитын дүгнэлт, хуулийн компани дүгнэлтүүд гаргадаг. Тийм учраас хорооны зүгээс бол энэ бүртгэлийн журамдаа өөрчлөлт оруулъя.
ялангуяа энэ компанийнхаа засаглалын хувьд бэхжижсэн олон нийтийн болчихсон ийм компаниудтай бол энэ үр хэрэгсэл буюу бонд гаргахад бол хурдан шуурхай болгоё гэж биднээс хараад энэ чиглэл дээр бол ажиллаж байна. Үнэт цаасны зах зээлийн үнэлгээг харуул 2018 оны 2 дугаар улиралд 2.4 их найд төгрөг байсан бол 2019 оны 2 дугаар улиралд 2.6 их найд төгрөг, энэ оны 2 дугаар улирлын байдлаар 2.5 их найд төгрөг байна. 2020 оны 2 дугаар улиралд нийт 29.1 тэрбум төгрөгийн үнэт цаас зах зээлд арилжаалагдсан бөгөөд энэ нь өмнөх оны мөн үеэс 67.8% буурсан үзүүлэлт юм. Нийт арилжааг бүтцээр нь харвал 2% засгийн газрын үнэт цаас, 17.2% компани бонд, 80.8% хувьцаа эзэлж байна. Хөрөнгийн зах зээлийн арилжааны бүтцийг харвал 17.2%-ийг компани бонд эзэлж байгаамаа. За бонд гэдэг нь өрийн бичиг гэсэн үг юм. Өөрөөр хэлбэл тодорхой хугацааны дараа үндсэн төлбөр болон хүүг мөнгөн эсвэл хөрөнгөөр эргүүлэн төлөхийг гэрчилсэн үнэт цаас юм а. Компани бонд нь хувьцааг бодвол за өгөөж багтай, мөн эрсдэл багтай байдаг бол за хадгаламжтай харьцуулахад өгөөж эрсдлийн хувь бага байдгийг ч мэргэжилтнүүд хэлж байгаамаа. Компаниудад бол мэдээж мөнгө урсгал дээр маш том давуу талыг өгдөг. Зарим бизнесүүд удирдлагын чанартай байдаг. Манай ихэнх бизнес. За тэгэхэд бол дөнгөж зээл аваад сарын дараагаас буцаага төлж эхэлдэг. Банкны зээлийн онцлог бол бондон дээр бол хугацааны эцэст үндсэн төлбөрөө төлдөг учраас энэ бол бизнесийнхээ өгөөж хангалттай хүртэх мөнгө урсгалаа сайн төлөвлөхөд бол маш чухал байдаг. За өнгөрсөн онд 19 онд энэ мэргэжлийн байгууллагууд цуглаад ажил хийж хахад ерөнхий нэг тойм судалгаагаар банкуудын их үүсвэр болон зээлийн бүтээгдэхүүнийх нь жинсэн дундаж хүүнүүдийн зөрүүнийг 5-7% байна гэсэн судалгаа гаргаж ирсэн. За бондын зах зээл бол мэдээж өрсөлдөхийн тулд энэс хямд байх хэвээр. Тэгэхээр доороо иж 5-аас доош 3% руу 2% руу орох хэвээр. За мэдээж бол ийм хүүгийн хувьд бол аль талд нь таатай очиж байгаа учраас энэ эрсдлийн удирдлагын ажил бол маш чухал. Ягаад тэгэхээр банкны ерөнхийдөө энэ хоёр хүүгийн зөрүүг бол банкны одоо эрсдэлгүй найдвартай ажиллагааг хангах, системээ хамгаалах энэ бүх одоо үйл ажиллагааныхын зардалд зарцуулагдж байгаа. Бонд бас энэ хүүг буурууллаа гэдэг эрсдлээ хайж болохгүй. Тийм учраас тэр үйлдвэрийн байгууллагуудыг хөгжүүлэх, дээрэс нь хөрөнгө оруулагч нарын боловсролыг сайжруулах шаардлагатай. Ер нь бол бонд ингээд эрчимтэй хөгжөөд явах нэг үндсэн шалтгаан бол хүмүүс мөнгө хадгаламжинд хийгээд орхих биш. Өөрсдөө бизнесээ судлаад анхан шатны судалгаа хийгээд хөрөнгө оруулалтынхаа өгөөжийг тооцож чаддаг болоод алдагдсан боломжоо тооцож чаддаг болоод ингээд бүтээгдэхүүнээ сонирхоод ирсэн цагт бол маш олон давуу талыг мэдэрч чадна. Мэдээж эрсдэлтэй. За энэ эрсдлийг бол зохицуулах байгууллагууд, мэргэжлийн байгууллагууд бол хамгийн бага болохын төлөө ажиллаж байна. За Монгол улсын хэмжээнд нээлттэй бонд гаргасан компаниудыг харвал 2001 онд барилга корпорац компани шин 100 нэртэй 5 тэрбум 335 сая 680 мянган төгрөгийн үнийн дүн бүхий бондоо 10 сарын хугацаатай за жилийн 19.56% хүүтэй гаргасан нь за анхны нээлттэй компани бонд болсон юм а. За үүнээс хойш өнөөдрийг хүртэл 2001-ээс 2020 он хүртэл нийт 17 компани нээлттэй бонд гаргаж нийт 30.6 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хөрөнгийн зах зээлээс татаж чаджээ. Нээлттэй бонд гаргасан 17 компаниас сүүлийн 5 бондыг харуул 2011 онд Just Agro компани 4 тэрбум 399 сая 540 мянган төгрөгийн Монгол мах бондоо гаргасан бол 2015 онд Эрчимд инженеринг компани 500 сая төгрөгийн Эрчим бондоо гаргажээ. 2017 онд Сүү компани 6 тэрбум төгрөгийн Сүү бондоо амжилттай гаргасан бол Минж Property компани 1 тэрбум төгрөгийн Park Town бондоо гаргасан байна. Хамгийн сүүлд энэ онд Landman 5 тэрбум төгрөгийн бонд гаргасан юм а. Коронавирус цар тахлын эрсдэлтэй үед бонд гаргасан шалтгаан Landman компанийн зүгээс санхүүжилтийн шинэ их үүсвэр бий болгох эрсдэлгүй арга зам нь бонд гаргах байсан гэж хэлж байна. Бонд гаргах нь энгийн хувьцаатай харьцуулахад үн цэнийн бууралтад орохгүй, эргэн төлөлт хугацаанд төлөгддгөөс гадна татварын хөнгөлөлттэй байдгаа гэж тус компани зүгээс онцоллоо. Landman бол банкнаас зээл аваад тухайн зээлээрээ бол одоо харилцагч нартай зээл болгодог байгаа. За одоо
хөрөнгөний зах зээл дээрээс бонд босгох нь бидний зээлийн их үүсрийнхээ бас нэг шин сувгыг нээж яана гэсэн үг. Хөрөнгөний зах зээл дээрээс босгож байгаа бонд маань банкны хүүтэй харьцуулах юм бол хамаагүй бага өртөгтэй байж чадж байгаа. Мэдээж банк бол одоо өнөөдөр арилжааны зээл бол 20%-аас доошгүй байж хат бид бол хөрөнгөний биржлэр 17% өгөөжтэйгээр бол бондо гаргасан гэдгээр их усрын өртгөх нь бол хямд байгаа маа. За тэгээд бид нар 5 тэрбумын их усрыг татсан. Энэхүү 5 тэрбумаар одоо дараагийн шин төрлийн зээлийн бүтээгдэхүүнээ гараад үйл ажиллагаа бол өргөжүүлээд явж байна. 2001-аас 2020 оны хооронд гаргасан нийт бондоос хамгийн өндөр үнийн дүнтэй бондыг 2017 онд Сүү компани гаргасан юм. Сүү компанийн хувьд 2011 онд олон улсын санхүүгийн корпорациас 6 сая долларын 8 жилийн хугацаатай зээл авсан. Энэ зээлээ дахин санхүүжүүлэх, үйлдвэртээ шин тоног төхөөрөмж нэвтрүүлэхээр 6 тэрбум төгрөгийн үнийн дүнтэй 17.5% хүүтэй Сүү бондоо гаргасан нь өргөж их байсныг онцолж байна. Бонд гаргаснаар бид нар олон талд одоо ашигтай гэж манай компанид үгүйсдэг. За нэгдүгээрт гэвэл компанийн үйл ажиллагаа өөрөө сайжирсан байгаа. Бид нар төгрөгийн санхүүжилтаар одоо долларын санхүүжилтийг дахин санхүүжүүлснээрээ бид нар ханшийн алдагдлыг бол бууруулж чадсан. Тэгснээрээ манай санхүүжилтийн зардал бол буурсан байгаа. За эргээд бид нар санхүүжилтийн зардлыг бууруулж чадсанараа үйл ажиллагаа сайжирсан. За шин тоног төхөөрөмжүүдийг бас нэвтрүүлэх үе таалга нэгдсэн гэж үздэг. Ингэснээрээ бид нар бас хэрэглэгчтэй шинэ бүтээгдэхүүнүүдийг таниулах, за түүнчлэн бид нар бас тогтвортой үнийг барьж ажиллах боломжтой болсон гэж хардаг. За түүнчлэн бид нар бас яг энэ хөрөнгөний зах зээл дээр нээлттэй бонд гаргаснараа хөрөнгөний зах зээл дэх бас идэвхжүүлсэн бас нэг томоохон алхам гэж бид нар өөрсдөө бас дүгнжирдэг. За түүнчлэн хувьцаа эзэмшигчдээ бид нар өргөж өгч ихэлсэн байгаа. Тэрний юу байсан бэ гэхээр долларын санхүүжилт маань өөрөө ноогдол хашаагийг тараахыг бол хоригдсон заалттай байсан. Бид нар харин тухайн санхүүжилтийг олон улсын санхүүгийн корпорациас авсан зээлийг бид нар төлж дуусгаснараа бид нар ноогдол хашааг тараах хэрэгтэй болсон. Ингэснээр 2016 оноос хойш бид нар тасралтгүй хувьцаа эзэмшигчсэн ноогдол хашааг тараасан байгаа. За түүнчлэн ингэснээр бас манай хувьцааны үн бас өссөн. Тэгэхээр хувьцаа эзэмшигчдийн маань хувьд бас нэлээд өгөөжтэй үйл явдал болсон гэж үздэг. Бонд гаргасан дээрх аж ахуй нэгжүүдийг хэлж байгаачлан за бонд гаргахдаа андеррайтерийн болон зуучлалын байгууллагын оролцоо хамгийн чухлыг онцолж байна. За өнөөдрийн байдлаар зах зээл дээр брокер дилерээс гадна хөрөнгө оруулалт босгох үйл ажиллагаа эрхэлдэг андеррайтерийн 60 гаруй компани үйл ажиллагаа явуулж байна. За зуучлалын байгууллагууд мэрэгжлийн зөвлөгөө өгч бизнесийн төлөвлөгөөнөөр ажиллах, за дүн шинжилгээ хийх, эрсдлээ эрхэн тооцныг нэгтлэх, дүгнэлт гаргах зэрэг үйлчлэгийг үзүүлдэг юм а. За нэг үгээр хэлбэл бонд гаргах процессыг зуучлалын компаниуд манлайлж оролцдог зах зээлийн чухал бүрэлдэхүүн хэсэг юм а. Компаниуд олон нийтэд одоо бонд гаргах тутамд мэргэжлийн зуучлагч байгууллагууд орж байгаа тий. Сүү компани гаргаж жишээлбэл голомт капитал, арт капитал гэх тий. Лендинг гаргаад Мирагасад арт капитал гэдэг ч юм уу тий. Тэгээд яагаад энэ мэргэжлийн байгууллагууд оролцдог юм бэ гэхээр бид нар шиг одоо мэргэжлийн үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагын хувьд бол хөрөнгө оруулагч нар, өөрсдийнхээ харилцагч нарт хамгийн найдвартай бүтээгдэхүүнийг санал болгох нь бидний гол зорилго. Тэгэхээр хин нэгэн компани өөрийгөө сайн гэж ярьж болно тийм ээ. Би одоо ийм мундаг ашиг та нарт өгнө. Би одоо 20% ч гэдэг юм уу те хүүтэй бонд гаргаж байна гэдэг компани өөрийгөө бол ярьж болно. Гэтэл тэр компани үйл ажиллагаанд хөндлөнгийн мэрэгжлийн дүгнэлт хийдэг байгууллага нь мэрэгжлийн зуучлагч байгууллага. За Сүү гэдэг компани үнэхээр бонд гаргаж болж байгаа юм 17% хүүтэй те. Жилийн дараа эргэж төлөх тэр боломж нь энэ компани байгаа мó. Тэр одоо бэлэн мөнгөнийх нь урсгал дээр нь тооцоо судалгаа хийгээд бизнес төлөвлөгөөн дээр нь бизнес судалгаа хийгээд энэ компани боломжтой боломжгүй гэдэг дүгнэлтийг гаргаад хэрэг боломжтой бол энэ үнэхэрийн найдвартай бүтээгдэхүүн мөнгөд өөрсдийнхөө харилцагч санал болгож байгаа нь бол юу гэхээр мэргэжлийн зуршлагч байгууллагуудын үүрэг. Нөгөө талаасаа бонд гаргах гэж байгаа хуулийн этгээдэд ч гэсэн мэргэжлийн зуршлагч байгууллагатай хамтран ажиллах нь маш ач холбогдолтой тийм юу гэхээр тэр мэргэжлийн хөрөнгө оруулалт одоо зуучлагч байгууллагуудад хөрөнгө оруулагчдын бааз нь байгаа юм. Өөрөөр хэлбэл би одоо жишээлбэл компани бонд гаргах гад би тэр олон хөрөнгө оруулагч нарыг харилцагч нарыг хайгаад явж явах хаанаасаа хайж явах вэ нэгт тийм ээ хаашаага хандах вэ. Тэгээ тэр хөрөнгө оруулагч нарт яаж мэдээлэл хүргэдгийг ч гэдэг юм уу те зардал мөнгө маш их шаардна тусгай баг ажиллах хэрэгтэй те. Тэгэхээр энэ зах зээл дээр олон жил үйл ажиллагаа явуулсан те өөрсдийнхөө байр суурийг олдсон өөрсдийн харилцагчдын баазтай тийм мэргэжлийн зуучлагчдын байгууллагатай ажиллах нь
одоо бонд гаргагч талдаа ч гэсэн ашигтай гэсэн үг. Бонд гаргахад бол хамгийн чухал зүйл тухайн компани өөрөө маш ил тод үйл ажиллагаа нь маш цэгтэй замбраатай явах хэрэгтэй. Мэдээж бонд гаргахад мэргэжлийн компаниуд хөлсөлж байгаа аудитын компани, хуулийн компани, андеррайтинг компани хамгийн гол нь андеррайтинг компани зөв сонгож зөв компаниар олон нийтэд зөв танилцуулга хийж явах хэрэгтэй. Сүүлийн үед яг нээлттэй бонд руу тийм олон нийтэд нээлттэй харилцаалагдаж байгаа бонд руу нэлээд олон одоо хөрөнгө оруулагч нар орж ирж байна л да. Нэлээд олон харилцагч нар хадгаламжаа татаад орж ирж байна тийм. Энэ яагаад ингэж байгаа гэхээр хөрөнгө чадвартай холбоотой юм тийм. Жишээлбэл юу гэдэг юм би өнөөдөр банкнд одоо бүтэн жилийн хугацаатай хадгаллаа гэх тийм ээ. Дунд нь одоо мөнгөний хэрэгцээ гарвал би хадгаламжаа цуцлах болдог тийм. Тэгэхээр нөгөө хүү маань ч гэсэн тэр хэрэг цуцлагддаг тийм ээ. Тэгэхээр хөрөнгөний зах зээлээр арилжаалагдж байгаа бондын хувьд бол юу гэхээр харилцагч жишээлбэл жилийн хугацаатай бонд авлаа. Хагас жилийн дараа мөнгө хэрэгтэй боллоо гэвэл хагас жилийнхаа хүүг аваад дараагийнхаа харилцагч нарт одоо дараагийн хөрөнгө оруулагч нарт зарж болдог тий. Тэгэд энэ хөрвөх чадварыг хэн бий болгодог юм гэхээр нөгөө мэрэгжлийн зуучлагч байгууллагууд. Тэгэхээр бонд гаргаж байгаа одоо аж ахуй нэгжч гэсэн тэр худалдаж авч байгаа харилцагч гэсэн тэр юу гэхээр тэр мэрэгжлийн зуучлагч байгууллагуудаа бас сайн харах хэрэгтэй тий. Өөрөөр хэлбэл тэр хөрвөх чадварыг бий болгож чадж байгаа мэрэгжлийн зуучлал байгууллагуудтай хамтран ажиллах. За бондыг ямар ч хуулийн этгээд гаргах боломжтой. Гэхдээ гол шалгуур нь бондоо эргэн төлөх чадвартай байх явдал юм а. Олон нийтээс их усүр татах чиглэлээр бонд гаргах хуулийн этгээдэд тодорхой шаардлагыг тавьж байж баталгаатай гэсэн компани бондыг бүртгэх чиглэл барьж ажилтгаан санхүүгийн зохицуулах хорооноос хэлж байгаамаа. Харин салбарынхан бонд гаргах зардал өндөр байна. За бонд гаргахтай холбоотой бэлтгэл ажлын хугацаа урт байна гэсэн шүүмжлэлийг хэлж байгаамаа. За иймээс зээлийн хүүг бууруулах стратеги туссан чиглэлээр хороо өөрийн хэмжээнд шийдвэрлэх боломжтой ажлуудаа шуурхаа хийж эхлэхээр ажиллаж байгаамаа. Нэг талдаа одоо хөрөнгө байршуулж байгаа иргэд аж ахуй нэгжүүдэд илүү өгөөжтэй актив буюу одоо хадгаламжаас банкны хадгаламжаас илүү өндөр хүүтэй байх. Нөгөө талдаа зээлийн бүтээгдэхүүнээс илүү одоо бага хүүтэй байх буюу одоо их усүр татж байгаа байгууллагатаа илүү одоо хямдхан байх боломжтой ийм нөхцөл байдалтай байна. Гэхдээ бонд худалдаж авж байгаа этгээдүүд бол мэдээж одоо урт хугацааны евро бонд байх юм бол эргээд энэ бондоо хугацаанаас өмнө зарах боломжтой юу үгүй юу? Хоёр дахь захын харилцаа маань хэр одоо хөрөх чадвартай вэ гэдэг асуудал бол маш чухал асуудал. За ингээхээр ерөнхийдөө бид нэр шинэ одоо мэргэжлийн хөрөнгө оруулагчдыг энэ зах зээл дээр бий болох шаардлагатай гэж үзэж байгаа. За үүний хүрээнд ерөнхийдөө эдийн засагт байгаа сул чөлөөтэй их усруудыг энэ хөрөнгөний зах зээл рүү одоо орох боломжийг нь илүү нэмэгдүүлэх гэсэн одоо ийм ажлуудыг хийх шаардлагатай. За тухайлбал засгийн газрын тусгай сангууд үндсэн үүргээ гүйцэтгэхээс гадна богино хугацааны кэш менежментээ хөрөнгөний зах зээлээр хийх боломжийг бий болгох эрх зүйн орчин шаардлагатай байгаамаа. За нөгөө талдаа бондын худалдан авагч тал дээр за банкуд даатгалын компаниуд оролцох боломж бий гэж харж байгаагаа санхүүгийн зохицуулах хороо хэлж байна. Өнөөдрийн хөрөнгө оруулагчдын арилжаанд эзлэх хувийг нь хараад үзвэл за 53.9%-ийг дотоодын аж ахуй нэгж эзэлж байгаа бол 7% гадаад иргэн 37.9%-ийг дотоодын иргэн эзэлж байгаа бол 1.2%-ийг гадаадын аж ахуй нэгж эзэлж байгаа бүтэц байна. За нэг талдаа маш сайн бүтээгдэхүүнтэй нөгөө талдаа бүтээгдэхүүнийг нь худалдан авах урт хугацааны хөрөнгө оруулагчийг хөрөнгөний зах зээл дээр бий болгох шаардлагатай байна. За хөрөнгөний зах зээлийг хөгжүүлсэл бонд гаргаж байгаа аж ахуй нэгж цөөн. За бондын хөрөх чадвар сул байгаа зэрэгээс шалтгаалж өнгөрсөн хугацаанд банкуудын оролцоо энэ зах зээлд бага байсан гэдгийг банкны холбооны зүгээс хэлж байгаамаа. За гэхдээ зах зээл хөгжөөд ирвэл банкуд хөрөнгийн их усүрээ бондоор бий болгох боломжтой гэдгийг ч тэрээр хэлж байна. Зээлийн хүү бууруулах стратегийг улсын их хурлаар 8 сарын сүүлээр батллаа. За тэнд бол энэ бас бондын зах зээл буюу одоо өрийн хэрэгслүүдийн компани шууд өрийн хэрэгслийг одоо хөгжүүлэх ийм нэг заалт орсон. За тэн дээр нь банкуд ийг бол тэр өрийн бүтээгдэхүүнүүдийг одоо худалдаж авахд одоо илүү таатай болох ийм орчныг бий болгоно гэсэн байлээ. Тэгэхээр одоо бид бол энэ дараагийн одоо ирэх жилүүдэд бол энэ бондын зах зээлийн хөгжил бол илүү эрчимтэй явагдах юм болов уу гэж харж байгаа.
За тэнд бол тэр шимтгэл хур хэмжээнд бууруулна гэсэн байгаа. За тэр татврын тодорхой хэмжээний хөнгөлтүүд үзүүлнэ ч гэдэг юм уу. Иймэрхүү зүйл залтууд орсон байлаа. Тэгэхээр яг нарийн зохицуултууд нь гараад ирэхээр бол мэдэгдэх бах. Энэ бол мэдээж одоо зээлийн хүү бууруулахад бол одоо зөвхөн банкны салбар нийтэд санхүүгийн зах зээлийн 90%-ийг эзэлж штэ тий. Тэгэхээр тэр зах зээлтэй бас өрсөлдсөн хэмжээний ийм санхүүгийн өөр бүтээгдэхүүнүүд гарах боломжийг нэмэгдүүлж өгнө гэдэг бол өөрөө бас одоо өрсөлдөөний замаар бас зээлийн хүүг одоо санхүүжилтийн хүүг бууруулах тий. Заавал одоо зээл авахгүйгээр компани жишээ нь өөрийнхөө бондыг гаргах замаар санхүүжилтийг татах тийм таатай орчныг бий болгоно гэсэн ийм ойлголттой байна. Монгол өнгнөөс гаргасан тооцоололоор банкуудын их усүр татан төвдрүүлэх дундаж хүү 11% байгаа бол харин зээлийн дундаж хүү 16.3% байна. За энэ хоёр хүүгийн дунд бондын хүү тогтох боломжтой гэдгийг хэлж байна. За хүүг бууруулах, зээлийн хүүг бууруулах стратегийг хэрэгжүүлэх, дагалдах хуулийн өөрчлөлтүүд маш чухал юм а. За бонд гаргах үйл ажиллагаанд хүндрэл үүсгдэг асуудлыг шийдвэрлэхээр өнгөрсөн жилд сангийн яам, санхүүгийн зохицуулах хороо болон зээлийн мэргэжлийн байгууллагууд хамтран үнэт цаасны зах зээлийн тухай хуульд өөрчлөлт оруулж бонд гаргах ажиллагааг хэлбэршүүлэх, за илүү уян хатан болгох, хямд болгох асуудлыг хуулийн төсөл тусгажээ. За энэ нь ч зээлийн хүүг бууруулах стратегийг хэрэгжүүлэхэд чухал хуулиудын нэг юм а. За хуулийн төсөл бэлэн болсон намрын чуулганаар хилцэгдэхээр хүлээгдэж байгаа юм байна. Өмнөх засгийн газрын үед бол үнэт цаасны зах зээлийн зохицуулалтын тухай хуульд өөрчлөлт оруулах гэдэг сангийн яамн дээр Монгол банк санхүүгийн зохицуулахаар хамтраад ажлын хэсэг байгуулад үзэл баримтлалыг нь бол баталчихсан байгаа. Одоо бол засагтаа дахиж ярих ёстой. Эний үзэл баримтлал хэвээрээ явах уу, бас өөрчлөлт орох уу гэдэг. Тэгэд энэ үнэт цаасны зах зээлийн зохицуулалтын хуульд өөрчлөлт орсонтой холбоотой дагаж мөрдөх хуулиуд өөрчлөлт орох юм. Тухайлбал одоо хөрөнгө оруулалтын сан дээр, сангийн тухай хууль дээр бас өөрчлөлт орох ёстой. Компани тухай хуульд өөрчлөлт орох ёстой. За энэ хуулиуд дээр одоо жишээ аваад ярил л да. CD буюу банкны хадгаламжийн сертификат гэдэг бүтээгдэхүүн байдаг. Энэ нь бол одоо зөвхөн банкны бүтээгдэхүүн болоод яваад байдаг. Гэтэл энэ нь үнэт цаас нөгөө хэлээр бас л нэг л үнэт цаас байна. Үнэт цаасны зах зээлийн зохицуулалтын тухай хууль дээр яг энэ хадгаламжийн сертификат бол үнэт цаасаа гэдэг тийм тодорхойлол байхгүй учраас одоо олон нийтэд арилжаалагддаг, биржээр арилжаалагддаг энэ зохицуулалт нь ороогүй байна. Энийг жишээлбэл зохицуулалтанд оруулах хэрэгтэй. Хөрөнгө оруулалтын сангийн тухай хууль дээр бас биднээс ярилцах юм байгаад байгаа. Хөрөнгө оруулалт менежментийн компаниуд бол ажиллаад байдаг. Сангууд маань бий болоод гэхдээ нөгөө талаас бол яг бүтээгдэхүүн үйлчлэгээ маань байхгүй учраас сангуудын маань хөгжил харьцангуй удаашралтай байгаа. Гэтэл сангууд маань үүсч бий гэж болох үндсэн нөхцөл нь бол татварын орчин байдаг. Гэтэл татвар дээр нь бол бас тодорхой хэмжээний сая татварын багц хуулинд бол өөрчлөлт ороод нэмчихсэн байна. Тэгэхээр бас энэ татварын багц хуулийн дээр бас биднээс эргэж харах, засагтаа ярилцах асуудлууд байгаад байна. Бондыг гаргах хэмжээг бол компаниудын хөрөнгөд ууж хязгаарласан байсан. За энэ хязгаарлалтыг эргээд харж үзье. Мэдээж одоо байгаа хөрөнгөөсөө илүү гарахын тулд бизнес хөгжиж дэвшихийн тулд бонд босгож байна. Тэгэхээр бол энэ хязгаарлалтыг авч хаяа гэсэн байна. За бас татварын тухай хуулинд бол нээлттэй бондыг худалдаа авсан. Нээлттэй бондын хүүний орлогын албан татвар бол 5% байгаа. Тэгэхээр бол энэ бусад хөрөнгө оруулалтуудаас хамгийн хамтхан болж ирж байгаа. За иймэрхүү ажлууд явж байгаа. За дээрэс нь бол манай бондын зах зээлийг хөгжүүлэхэд нийт шаардлагатай байгаа асуудал бол бондын үнэлгээний мэргэжлийн байгууллагуудыг хөгжүүлэх байгаа. За эндээс бол санхүүгийн зул хороо, сангийн яам, хувийн хвшлийн санаачлагаар бол олон төсөл хөтөлбөрүүд явж байгаа. Одоо ингээ боддоор гарах бах. За энэ санаачлагууд хувийн хвшлээс төрөөс мэргэжлийн байгууллагуудаас гарч байгаа санаачлагууд ерөнхийдөө ойрын жилүүдэд давхцаж байгаа. За энэ бондын зах зээл хөгжих эхлэл болж байгаа. За үүнтэй зэрэгцээд дэд үтцийн байгууллагууд, арилжаа эрхлэх байгууллага, хадгаламжийн байгууллага, гэлэрэнгийн байгууллагууд бол өөрсдийн систем, мэдээллийн одоо урсгал, хоорондын холбоос харилцан уялдаа холбоотой ажиллах энэ ажлуудыг бол бэлтгэж ирсэн. Яг энэтэй адилхан. Тэгэхээр одоо бол бондын зах зээл хүсэн хүсээгүй бол энэ банкны зээлийн хүү бууруулах, эсвэл хөрөнгө оруулалтын өөр их усүрүүдийг олох
энэ олон санаачлагууд гарч байгаа учраас бондын зах зээл бол хөгжих хамгийн том боломжтой зах зээл болсон гэж бодож байгаа. За хуулийн шинжилгээс гадна зах зээлийн дэд бүтцийн асуудал чухал юм а. Компани сайн засаглал, нэгтлэн бодох бүртгэл, аудит зэрэг байгууллагын стандарт шаардлагыг нэмэгдүүлж хөгжүүлснээр иргэдийн болоод хөрөнгө оруулагчдын компани итгэл хөрөнгийн зах зээл дээр нэмэгдэх юм а. За мөн үнэлгээний болон зээлжих зэрэг тогтоодог байгууллагуудыг зах зээл дээр бий болгоход хөрөнгийн зах зээлийн хөгжил нэг шат ахих чухал гэдгийг мэрэгжилтнүүд онцолж байна. Бондын зах зээлийн талаарх мэдээллийг танд хүргэлээ. Хамт байсан үзэгчдэнд баярлалаа.